Грэмик гэж би бас сайн мэдэхгүй заяа. Тоосон дарагдаад компьютерийн ард сууждаг гөшцөн хүн юм байлээ. Би дагаа нэхэр ирлээ. Энэ бол хас мөн. Тэр спортын амьдралыг сонгоогүй л дээ. Харамсалтай спортын амьдрал түүнийг сонгоцсон. Бисэн доороо дурын бажгаагаас хасаах гэд асуулч танин дөө. Энэ бол Кай. Түүний хэлэх дуртай үг бол I'm Kai. I'm the Kai. За, ард түмэн мэдэх болохоор энэ үнийг ингээ орхилоо. Харин энэ бол Нё. Энэ тэмцээн түүний ирсэн зорилго бол ердөө л Rocket Bean өгзгийг хөшиглөх гэж. Харамсалтай нь би өгзгийг нь хөшиглөн л дөө. Харин энэ бол Давка. Тэр өндрөөс үргэлж айдаг болохоор дандаа бүгтийж явдаг. Бас л эвгүй бачка да. Хизээ. Хей. 3 сарын 13 цус үзье заяа. За нөгөө Грэмикс ч Mountain Dew-гийн хайдыг дагуулад ирчихсэн. Дагаа нэхэн мэхэн гээд юм яриад шүү. Нөгөөдүүлээ цоглол. Манай эд ч бэлэн дээ. Хүүшээ. Энэ Грэмс ч морь ойд болцсон. Тэнэ. Тэр үргэлж байтандээ ялдаг. Энэ бол Бакимоно. Тэр нэг л буудна. Энэ бол Мио. Тэр тоглолт болгон дээрээ serious байдаг. CTS. Тэр тэлтэрч үзээгүй. Амьдрал бол тоглоом биш. Бидэнд хоёр дахь ам байдаггүйг тоглоомчид хамгийн сайн мэднэ. Коронагийн эсрэг тоглоомчид. Game Room 2 тэмцээний үед цугларсан нэг таньдвыг онцгой байдлын ерөнхий газарт ханиулах болно. 2020 оны 3 сарын 13-нд уулзъя.